Тэр хөвөлөөр хэрэгжиж байгаа нас яахан харамсалтай юм. Энэ тухай бол За Монгол судлыг Аз Европ гэлтгүй бүхий л улс орны эрдэмтэд тууштай судалж байна. Тэр дундаа Монгол сурвалж бичгийн судлаар сүүлийн үед Япон, Тайван зэрэг орны эрдэмтэд түлхүү судалгаа их болжээ. Товчхондоо сурвалж бүр нь тухайн үеийнхээ хэл болон бичгийн дурсгал баримт тосоор иржээ. Монголын улс товчооны их ямар хэлээр байна, ямар бичгээр байна ч гэдэг юм уу. Эсвэл одоо саган цэцний эрдний товч ямар бичгээр байна, ямар хэлээр байна, ямар үсгээр байна ч гэдэг юм уу. Сурвалж судлал гэдэг тэр ухаанд бол маш олон зүйлийн салбар ухааны нэгдсэн тийм нэгдмэл зүйл байж идэг. Монголын нас товчоо Ганжуур, Данжуур зэрэг томоохон бүтээлүүдийн их сурвалж бүрийг олон улсын монголч эрдэмтэд хэрхэн тусгаж ном бүтээлдээ өөр өөр хэлбэрээр бичсэнийг харьцуулан судалгаараа сурвалж бичгийн судлал ялгаатай. Тухайлбал 13-14 дугаар зууны үеийн Монголыг судлал хийвэл тухайн үеийн монгол хэл бичиг, үгийн сангийн утгыг сайтар танин мэдэх шаардлага тулгардаг байна. 21 оны хувьсгалын түүхийн талаар хэлэх юм бол жишээлбэл олон жил түүхчид 1934 онд Чойболсон дэвт нарын нэрээр хэвлэгдсэн нэг судалгааны номыг ашигладаг байсан. Тэгэхдээ үнэндээ энэ бол маш найруулсан түүхэн арман шиг болж гисэн материал байдаг байхгүй юу? Сүхбаатарыг тусгайлан үтсэн, Сүхбаатарыг бурханчилсан тийм тал яг тодорхой харагдаж байна. Тийм жишээтэй. Токио гадаад судлалын сургуулийн профессор Окода багш бол нацаг доржийн цагаан сарба хар нөлөөс өгүүлгийн их бичгийн судалгаа гэж энэ судалгаа хийж байгаа. Тэгээ энэ бол яа гэхээр зэрэг ер нь бол нөгөө цагаан сарба хар нөлөөс гээд зэрэг одоо энэ олон өгүүлбэрүүдийг бичихтэй олон гар бичмэл бичиж одоо орхисон байдаг. Тэр нь бол янз бүрийн хүмүүст байдаг. Тэгээ тэрийг цуглуулад энэ хооронд ямар ялгаа байна, ямар ижил төрөл зүйл байна гэдгийг нарийн судалсан. 90 төр засгаас сүүлийн жилүүдэд Монгол судлалыг хөгжүүлэхэд жил бүр төсөв хөрөнгө гаргаж анхаарал хандуулах болсон. Энэ ч хүрээнд цаашид Монгол сурвалж бичгийн судлалын олон улсын эрдэмтдийн хурлыг уламжлал болгон зохион явуулах юм аа. өнөөдөр урт дурын хүн гэдэг